За, хай манайхаан, тэгээд би дэлгүүр яваад хоёр blind box авсан. Тэр нь болохоор тэдээ нэг нь School Panda, нөгөөх нь Cry Baby. Энэ би энийг бас айгүй их авахыг хүсдэг байсан. Тэгээд авсан. За, Cry Baby, Skull Panda. За, эхлээд алийг нь задлах уу? Cry Baby задлах уу? За, тэгээ. Эндээс нь задал. Гэхдээ энэ хөлөх шүү. Уучлаарай манайхаан. Өө, ямар муухай задлах гээд байна. А, нээрээ би алийг хүсэж байгаа хэлээгүй юм шүү дээ. За, би болохоор энийг хүсэж байгаа, энэ ягааныг хүсэж байгаа, тэгээ энэ үзмэн ягаан, тэгээ энэ цагаан, тэгээ энэ secret-ийг хүсэж байгаа. Би энэ хоёрыг хүсэхгүй байна. За. Угаас хөлөх болохоор ингэж юм нэгдэн л дээ. За, энэ гүр ингэж энд ингэж цавуудчих. Оо, ингэж задалсан хамаагүй амар байсан юм шүү. Би нэг анх удаа задалж байгаа гэхэд гайгүй задалчлаа шүү. Э? Ийм утастай юм уу? За, ийм утастай юм шүү. За, би харахгүй. За, юу вэ? Оо, ямар хөөрхөн юм бэ? The Monsters. Миний өсчс ягаан гарч ирлээ. Ямар хөөрхөн юм бэ? Oh my God. Гэтэ энэ аймар хөөрхөн юм биш үү? Cry Baby Pop Mart. Гэтэ энэ хөлөх ч гэсэн юм QR код юм байна. Oh my God. Би энийг одоо зүгнээсээ байн гуйнаа. Ийм хөөрхөн. Аа, ингээд сүүлд нь ийм ингээд хөдөлдөг юм шүү дээ. Ингээд өөр өөр хэлбэртэй болдог юм. Ингээд зарим юм Cry Baby чинь ингээд дээр дээрээ давхарлаад байж штэ. Уут миний юм байна. Кар байхгүй юм. За. За, эхнийх нь болохоор ягаан гарч ирлээ. Гэтэ яг ийм оргиуд чинь бүр хөөрхөн байдаг шүү дээ. Гэтэ хамаагүй хөлөг ч гэсэн хамаагүй хөөрхөн байна. За, одоо Skull Panda-гаа задалцгаая. За, задал. Аа, нээрээ би байнга.